Өнөөдөр би хурхуд нэгэнтийн байгалийн нас газрын Центавро өг төрөний мөшгөл мэтрэнгийн үр дүнгээс энэ хүү хамгийн хэлтгэлээрээ товч танилцуулгыг болно. За, Зүүн Азийн хэмжээнд Центавро өг төрөө хамгийн өндөр нэгчлэлтэй үрждэг үе хамгийн олон тоогоор нэг төр үрчдэг газрын нэг бол хурхуудны өндөө байгаа. Тэгээ бид тийм учраас бид 2013 оноос Центавро өг төрөө мөн хэрхэ төрөний өршлийн үйлчлэгийн өршлийг илрүүлэх үршлийн амжилтанд нөлөөлөх байгалийн болоод хүний хүчин зүйлийг тодорхойлох тухайн зүйлүүдийг хамгаалах менежментийн төлөвлөгөө боловсруулах зорилгоор урт хугацааны мэдрэгийн хөтөлбөрийг эхлүүлсэн байгаа. За, бид тэрээр судалгааны ажлыг гүйцэтгэхдээ 3 жил хорон төр нэг жил арга зүйгээр дата цогцолтолдог байгаа. Ингэхдээ 3 удаа тухайн үршлийн үйлрэлт нь 3 удаагийн татамжтайгаар бол хэрэг судалгаа хийдэг. За, хамгийн эхнийхэд нь бид тухайн мэдрэгийн талбайд үрчсэн бүх төрөнүүдийн үрүүдийг бүртгээд ингэхдээ өндөг бол үрний морфологийн хэмжилтүүдийг хийн мөн тухайн үрний орчмдох үрэлэн бий орчныхан бидний сөрөлдөг мөн тухайн үрэн дээрх өндөгнийх нь хэдийн хугацаанд дарагдсан бэ буюу хэзээ энэ өндөг гарсан бэ гэдгийг тодорхой зорилгоор энэ хүү схемийн дагуу усанд төвүүлж 3-4 өдрийн наривчлалтайгаар тухайн өндөгний хасыг нь тодорхойлдог. За, үүний дараагаар бид дараагийнх нь элжинд өндөгнөөс төдийг агарсан үед нь ирж хоёр дахь шалгалтыг хийдэг. Энэ үедээ бол тухайн өндөгнөөс хэдэн төдийхөө амжилттай гарсан бэ гэдгийг нь бүртгэдэг. За, хамгийн чухал шатнд нь бид төдийхөө тэнцвэрс өмнө тухайн амжилттай өндөгнөөс гарсан төдийхөө хэдэн хувь нь нисч чадсан бэ гэдгийг нь бүртгэдэг. Өмнө үеэр бид тухайн төдийхнүүдийг барьж аваад дахин татчихгүй өмнөний хослол болон дугаар бүхий пластик бүгжүүдийг тухайн төдийхнүүдийн хөлтөн зүтгэж байгаа. Мөн зарим төдийгэд нь нүдлэл шилжилтийг цутгах зорилгоор сонсгоны болоод хүчний сүлж ашигласан тохиолдлын зүтгэг. За, ингээд ерөөдөө үрдөнгөөс харахад жил бүр цэн төрөний хувьд 51-82 хос хөрхөд нэгэн дэд үржиж байна. Харин нөгөө төрөний хувьд 9-108 хос, хэрхэд төрөний хувьд 8-12 хос хөрхөд нэгэн дэд үржиж байна гэсэн тоо гарсан. За, одоо энэ дээр улаан өнгөр өгтгөр яг өнгөр цэн төрөний үрний барьшлуудыг харуулж байна. За, цэн төрөний харьцангуй ус нөхөртэй ус нөрөөдөд хөвсөж барьждаг учраас үрүүд нь харьцангуй таруу барилттай байгаа бол өгтгөр хосын эрэг тагаад харин дээр үрчдэг учраас их цурсан байдалтайгаар үрний барилгал ингэж сансрын зэрэг дээр л зургдсан байна. За, ерөнхийдөө бид 14-с 20 оны хоорондох дунджаар нь нэг үрнээс тухайн нэг жилдээ хэд орчим өндөг болно гэдгийг минд боожж байна гэдгийг нь гаргасан байгаа. За, тэгээд энэ хугацаанд бол цэн төрөний хувьд 67 хос үрлэж нэг хос дунджаар 1.7 өндөг төрүүлдэг. Үүнээс 1.4 өндөгтэйх амжилттай бодсон байна. Өгтгөрөний хувьд судалгааны ажлыг 16 онс эхэлсэн. Тэгээд энэ хугацаанд дунджаар авч үзэхэд 101 хос үрлээд 1 хосоос дунджаар 1.7 өндөг гардаг ба үүнээс 0.6 өндөгтэйх амжилттай нисдэг буюу харьцангуй мэд төлөлтөнд төтех үедээ бага байна гэсэн үр дүн харуулж байна. За, энэ төр график дээр тухайн жил бүрдэх дундаж өндөг болон дундаж төдийхэн амжилтыг харуулсан байна. За, цавэр ногоон өнгөр өндөгний амжилтыг хар өнгөр төдийхний амжилтыг харуулж байна. За, энэ төр өгт хурааны юм жил тус бүртэх дундаж өндөг болон дундаж төдийхэн амжилтыг л дээр харуулж байна. За, ерөөдөө бид судалгаа хийсэн сошиал нийт 326 цент хорон дөнгөж өнгөтөр үүсгэсэн. Үүний 73-т нь цансрын болоод гарсан сүлжээний тохиолдамжлагчдыг л зүүсэн байгаа. Харин 209 өгт горон дөнгөд бүгд зүүсэн. Түүний 35-т нь л тохиолдамжлагч зүүсэн байгаа. За, тэгээд дамжлагчийн мэдээ харахад цэн тороо бол хэдтийн өмдөгсгийн Пуян өрөнд очиж үйлчлэг нь харагдсан. Өөрөөр хэлбэл хурхын хөндөд үрчсэн тороо маань хэдтийн Пуян өрөнд очиж үйлчлж байна. Өгт горын хувьд цэн тороо тажил хайцсангүй урт нүүдэл буюу хавар намрын нүдэл нь хоёр өөр замаар хийгдэх нь энэ зургаас харагдаж байгаа. За,
орхон дэс нисэн өвх тогруу юмсан орхоноос нь даваад наврын нөлөөтэй тэгээд антигтч өвлөж байгаа. За тэгээд хавар хорин нөлөөтэй бол өөр замаар буюу гемплан ураахад манийхаа баруун талаар тойр байдлаар буцаад үржлийн газар дээр ирж байгаа. Харин архит хорооны хувьд л хоёр дахь тогруу тайлцуулах хайсан хуу богино нүдл хийж байна. Орхон антигаас нисэн шууд маань бэтинг хадлын өндөлч өгч чинэ гэсэн тамилч амжилтч юмтай харагдаж байна. За бид мөн өрөөдөр эхний шалгалтаар өрөөдөө бүртгэх үедээ зарим өрөн дээр л автомат камер байршуулдаг байгаа. Бид тухайн өндөг дарах үед нь ямар сөрөг нөлөөлөл байна вэ гэдэг нь илүүлэх зорилгоор байршуулдаг. За энэ ажлын үр дүнгээс харахтуулаа грим ал болоо нохой тухайн өндөгөнд болон тэгдийнхэн сөрөг нөлөө ашиг хөрвчрүүлж байна гэдэг нь харагдаж байгаа. За грим ал яаж сөрөг нөлөө үүсгэж байна гэхээр үүрэгч юмд нь ирж бэлчснээр эцэг шуу үргээд үрээс холдно. Энэ үед нь махчин шуу болон амьтад ирж өндгийг нэтгэсгүйл утаан хугацаанд мал өрний хөрчөнд байх юм бол температурын халуун хүчнээс хамаарад өндөг амьгүй болдог. За грин хойг шууд тоорны өрөн дээр ирээд өндөг тэтгийг барьж иддэг ийм сөрөг нөлөө байгаа. Өөр бас нэг сөрөг нөлөө бол тухайн жилийнхэн цагаар болон хурд үндсний байдлаас хамаарад өнөөний мэдээлэлтэнд маш чухал нөлөө үзүүлж байгаа. За энэ үгээр яаж тайлбарлах вэ гэхээр хэрвээ хурд үндсэгтэй жилд байх юм бол усны түвшин нэмэгдээд тухайн шууны үр маань усны чивдэг байгаа. Харин эсрэгээр усны хурд үндэс бага байх юм бол усны түвшин багасад бусад багчин амт тийм үү сөрөг нөлөө үзүүлэгч амтд үүрэндээ тамархан ирэх боломжийг бүрдүүлж байгаамаа. За тэгээд ер нь л тэгээд энэ хүү урт хугацааны мониторингийн хөтөлбөрийг доктортой гүйцэтгэх нь бол олон улсын хэмжээнд хаалтч хоцсон туураа болон дэлхийн хэмжээнд үржлэх тархсан артимтай борч байгаа хөх төрөний хамгааллын төлөв босолход бүс нутгийн болоод олон улсын хэмжээнд голлох судалгааны нэг болох юм аа. За тэгээд судалгааны ажилд жил бүр хүчит болгон оролцдог судлаач хүмүүс болон судлаач бусад судлаач нартай мөн хамтарч ажилладаг энэ олон байгууллагууд нартай талархал илэрхийлье.